Монгол Улсын төмөр замын салбар үүсэж хөгжсөний 75 жилийн олон улсын сансрын нисэгчдийн өдрийг тохиолдуулан Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг дархан зангилаанаас Монгол хүн анх сансарт ниссэн Союз 39 хөлгийн хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. За тус цэцэг өргөх хүндэтгэлийн үйл ажиллагаанд бүгд найрамдах Монгол Ард Улс Зөвлөлт Холбоот Улсын Баатар сансрын нисгэгч хошууч генерал Гүр Аргачаа Дархуул аймгийн засаг даргын тамгын дарга хүрлж болон Оросын албаны улсын Дархуул аймаг дахь суугаа ерөнхий консул Улаанбаатар төмөр замын удирдлагын асуудал хариуцсан орлогч дарга Инх Цогт Улаанбаатар төмөр замын хувь нийлүүлсэн нийгэмлэг дархан зангилааны дарга ган зэрэг болон төмөр замын ажилчид иргэдийн төлөөлөл оролцсон юм а. Монгол Улсад төмөр замын салбар үүсч өгсөний 85 жил болж байгаа. Ах Баян Түмэнгийн төмөр замгээд Дорнод аймагт байгуулж ирсэн. За мөн энэ жил бас манай Улаанбаатар төмөр зам үүсэн байгуулагдсны 75 жил яваа болж байгаа. Энэ ажлын хүрээнд бас бид нар бас энэ бүхэл залуучуудтай бас хандаж бас одоо урд өмнөх байсан ахмадуудынхаа хийсэн гавьяаг бас алдаршуулж явж байгаа. Тэгээ өнөөдөр яг олон улсын сансрын нисгчдийн өдөр бас энэ дарханчуудаа дахныхаа залуучууд хүүхдүүдэд бас ийм мундаг юм байсан юм аа. Одоо ч байгаагаад бас өөрийн авчираад бас энд уулз тэгээд бас энэ дархны өртөөний хажууд энэ вокзалын хажууд бас хөшөө байдаг. Союз 39 гээд 80-д он барьсан хөшөө байдаг. Тэрийг бас манай төмөр замчдын хүчээр бас саяхан шинчилж зассан. Тэгээд тэнд бас сая Баатар маань бас анхны сансрын нисгч маань бас цэцэг өргөлөө. За Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг дархан зангилаанаас олон улсын сансрын нисгчдийн өдрөөр сансрын нисгэгч баатруудаа алдаршуулан иргэд хүүхэд залуучуудад сурчлан таниулах түүхийг сэргийн сануулгах зорилгоор тус үйл ажиллагааг зохион байгуулж байгаа юм лээ. За олон улсын сансрын нисгчдийн өдөр 1961 оны 4-р сарын 12-ны өдөр Юри Гагарин босдог сансрын хөлгөөр дэлхийг 108 минутанд тойрч за их дэлхийдээ 9 минутанд буцаж ирсэн байдаг. Ингэснээр дэлхийн анхны сансрын нисгэгч болж түүхэндээ үлдсэн юм. За мөн Монгол улсын иргэн сансрын нисгэгч Гүр Аргачаа Орос улбаны улсын сансрын нисгэгч Женевико хамтаар 1981 оны 3-р сарын 22-ны өдрийн 14 цаг 58 минутанд Союз 39 хөлгөөр хөрсөн байдаг.